Ghost Production үзүүлж байна. Чөөд байна. Би ч бүх юм зориулсан биз дээ. Зориулсан шít. Одоо болоо. Надад энэс илүү тийсэл дэвчээр алга. Харин чих бодлоо. Яг одоо өөрийн гэсэн бүх юм аваад энэ гэрээс зай. Энд юу гэдэг? Холоос ирчихэ. Хараа. Иш аа. Яаж байгаа? Өөрийн гэсэн юм аа бол зайлх юм сте. Тэнийг шít. Хараа. Хараа. Хариг уучлаарай заяо. Миний буруу. Эцэг битэр явлаа. Өгснөө хаацгар. Хайраа чадтаа. Хайр бүхнээс хүчтэй. Цоошин инедвийн шоу тоглолт Монголын үлдвэрчин эвлийн соёлын төв ордонд 9-р сарын 22-ноос эхлэн өдөр бүр 19 цагаас. Сайн уу? Сайн сайн байна уу? Би өөр юм гэсэн юм авах гэж ирлээ. Ийм олон жилийн дараа юу? Харин ч их удаачлаа. Өш. Миний нөгөө фэнс тоглолточ аваа. Хайр бүхнээс хүчтэй. Хайрлаж хайрлуулж амьдарцгаая. Эмоц.